Орой мэнд үзэгчтэй. Үзэгч та бүхэндээ чухал яриа нэвтрүүлэг хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдөр бид студидээ арт санхүүгийн нэгдлийн гүйцэтгэх захирал Гав Эгэгийг олж оролцуулж байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцээсэнд баярлалаа. Та баярлалаа орой мэнд. За тэгэхээр Ган Хуйг гэдэг хүн нэгэн сонин зүйлээр асууж эхлэх гээд байна л да би. Хүчин үү гэхээр та террорист бол биш байх гэж бодоод байна. Аа харин фашист, коммунист ч гэдэг юм уу, аль эсвэл нацист. За бүр сэтгэл зүйн ямар нэгэн эмгэгтэй юм шиг тодорхойлтод өртсөн ингэ явж байгааг ер нь юу гэж бодож байгаа болоо. Учир нь юу вэ гэхээр бас саяхан болсон Улаанбаатар хөвлөх үйлдвэрийн барилгатай холбоотой хөвчлийн дараагаар Абдул Карим гэх Монгол улсын иргэн маань бас хөвчлээсээ татгалцлаа. Энийн дараагаар нийслэлийн засаг дараа бүгд Улаанбаатар хотын захирал Батуул бас ил захт хэлгээд ингэхтэй бол сошиал нэлээд итвэхтэй байдаг хүмүүсийг яг энэ тодорхойлтоор тодорхойлжлээ магадгүй гэдэг үгэн дээр тулгуурлаж тодорхойлсон багш байгаа. Тэгэхээр та ч би ч сошиалд бас нэлээд итвэхтэй байдаг хүмүүсийн нэг. Тэгэхээр бид хэдийн хувьд болохоор аль энэ хэдэн нөхцлүүдийн нэгнийх нь л зүйл багтах гэдэг юм шиг зүгээр юм бодол төрж байгаа юм. Тэгэхээр эндээс бас яриага хойлоо эхлэе гэж үчин. Та энэ дээр ер нь ямар байр сууринаас хандаж хүлээж ав. Тэгэхээр бид нар ч нөгөө арчилсан нийгэмд амьдарч байгаа хүмүүс. Тэгэхээр хүмүүс бол өөрсдийнхөө үзэл бодол үгээ чөлөөтэй хэлэх эрхээр бол хангагдсан байна. Тэрнийг Батуул дарга бас илэрхийлэх эрхтэй. Хэдий ч нэ дарга ч гэсэн чөлөөтэй ингээ бие авч явах боломжтой тэм нийгэм. Нөгөө талдаа Батуул даргын хувьд бол бас асуудлыг нэлээ хурцаар нөгөө талдаа их шударгаар хилдэг юм болоо гэж би хардаг. Хэвлэг үйлдвэрийн хөвчлөлийн хувьд бол би өөрийнхөө бодлыг бол хэлсэн. Нэг талаасаа хувьчлал нэлээд ил тодор явагдах хэвээр. Нөгөө талдаа хувьчлалд орж байгаа хүмүүс тодорхой байх хэвээр. Мөнгөнийх нь их усүр мөн тодорхой байх хэвээр. Ийм л зарчмын гурван асуудлыг тавьсан. Эннийх одоо үгнийхээ ард бол би хатуу тийм байр суурьтай ингээд байж чадна. Хувьчлалд ороод ялагдаад тэгээд хин нэгний эсрэг ямар одоо тодорхой хүний эсрэг тэр үгээ хэлсэн үгүй л үгүй. Тэгэхээр би Абдул Каримго надад өөрөө залгаад бодлоо хэлсэн. Чиний зүгөө тэгээд би ер нь бол энэ хувьчлалд ороод ялснаасаа болоод буцлаа. Монгол нийтийнхээ тэр санал бодлыг сонслоо. Тэгээд чиний хэлдэг зүйл бол зарчмын хувь зүг. Гэхдээ би бол ийм бизнес хийдэг ийм хүн байгаамаа гэ өөрийгөө утсаар сайхан танилцуулаа бид хоёр зүгээр ойлголцсон. Би яг уу тэр нэгдлийн телевизийн ярианы үеэр хэлсэн үгэнд одоо тодорхойлтонд уучлалт болгуулсан. Тэрнээс үүш бол тэр альва хувьчлалд улсын хувьчлалд оролцож байгаа хүмүүс нь ил тод байх хэвээр. Хувьчлал нь өөрөө ил тодоор явагдах хэвээр. Олон төмнийг оролцуулж явах хэвээр. Нөгөө талаасаа мөнгө нь бол их усөр маш тодорхой байх хэвээр. Цэвэр мөнгө байх хэвээр гэдэг тэр байр сууринаасаа бол ухраагүй. Зөвхөн хотын засаг дарга яг Монгол улсын энэ эрхээ хэлээд авах гэж байгаа үнийг нэгэсэндээ тэр нийгмийн нэг хэсэг болох магадгүй энэ нэг тодорхойлт хэлээд байгаа. Энэ нөхдүүд манай энэ үзэл бодлыг нь өөрчилчлөөл гэдэг хандлага та юм шиг тийм мессеж өгсөн байна. Нэг талаасаа үнэхээр таны хэлдгээр үзэл бодлоо илэрхийлж байгаа юм шиг боловч эсрэгээр нь харах юм бол бас хотын дарга бас иргэдээ буцаагаад гүтгэж байгаа юм шиг ийм өнцөг байх юм шиг хэлгээд байна. Гэхдээ тэр миний хэлсэн асуудал бол ерөнхийдөө ойлгомжтой шүү дээ. Би нэг хідэн зарчмын одоо асуудлуудыг бол хөндөж тавьсан. Энэ нь бол нийгэмд цочирдох байдлаар хүлээж авсан байж магадгүй. Зарим нь бол санаатаа гойлсон тийм яриа бол энэ ялангуяа энэ сошиал ертөнцөөр бол явагдсан. Тэгэхээр өнөөдөр бол дэлхийн нийтээр дайн дажин терроризм гэдэг ингээд том том асуудлууд одоо хүн төрөлхтний юм тулгараад байгаа. Зарим газраа бол одоо дөнгөж одоо бидэнтэй хамт шилжилтийн арчил руу, зах зээл руу шилжижсэн улсууд хүртэл одоо ямар байдалд ороод байгааг бид нар харж байгаа. Тусгаар тогтносон улсууд дотоод дайн дажинтай газар нутгаа алдах байдалд орчихсон.
хүүтэн дайны юм шиг тийм уур амьсгал орчихсон. Би өөнийхөө эсрэг эдийн засгийн болон бусад хориг арга хэмжээг бол аваад эхэлчихсэн ийм үед амьдарч байна тийм ээ. Тэгэхээр Монгол улсын хувьд бол 3 дахь ч одоо хөршийн бодлогыг барьдаг эсвэл бол одоо байнгын тийм одоо гол тэр байр суурийг нейтралны байр суурийг баримтлна гэдэг ингээд тунхаглаад байгаа. Энэ үед бол бид нар санхүүгийн хувьд маш их тод тунглаг байх хэвээр. Бидний мөнгөний их усур бол маш тодорхой байх хэвээр. Бидэнд ямар нэгэн байдлаар буруу гараар орж ирсэн мөнгө энэ эдийн засаг дотроо бизнестэй эргэлдүүлж яах гэдэг тийм сэжиг бол манай түншүүдэд төрж болохгүй. А нөгөө талдаа бид нар бол яг бодит байдал дээр бол яг хоёр мөнгөний хөрштэй. Энэ хоёр хөршийнхөө их ашигт харшлах ямар нэгэн одоо үйлдэлийг бол хийж болохгүй. Тэрний гарахгүй байх талын ажлыг бол зайлшгүй хийж байх хэрэгтэй. Тэр талаас нь асуудлыг харах хэрэгтэй. Нөгөө талдаа бол гадаадын хүмүүс хурж ирээд хаанч төрсөн бай, ямар ч одоо арьстай өнгөтэй бай, ямар ч шашин шүтлэгтэй бай, Монгол төржээд хуулийнхан дагуу амьдарч болно, ажиллаж болно, хөрөнгө оруулалт хийж болно. Нөгөө талдаа Монгол улсын иргэн байж болно. Хуулийнхан дагуу тэр нь явагдах хэрэгтэй. Нөгөө улсынхаа иргэнийг өгж хагаад Монгол улсын иргэн болдгийг юм хуйлтаа. Монгол улсын одоо хүчин төгөл төр мөрдж байгаа хуйлаараа бид нар бол Монгол улсын газрыг Монгол улсын иргэн хөмчилж авч болно гэж заасан байж байгаа. Хэрвээ иргэн хөмчилж болох юм бол тэр хувьчлалд ялангуяа газрын хувьчлалд орж байгаа хүмүүс нь өөрийнхөө мөнгөөр орж ин цаана ямар нэгэн өөр ашиг сонирхол байхгүй, өөр хүн байхгүй гэдгээ батлах ёстой. Тэрнийг л би хэлж байгаа. Тэгэхээр олонч хүн бас хардж бодож л байгаа хэл та. Яг л нөгөө мөнгөн цэвэр байх хэрэгтэй гэсэн энэ өнцгөөс болоод буцчихлаа гэдэг зүйл яригадаад байгаа шүү байгаа. Арабын мөнгө орох шиг одоо Японых боллоо ч гэдэг юм уу. Иймэрхүү яриа бол сошиалар бол өдрө болгоно л явна. Цаашдаа ч явсаар л байх бол хүн болгоно л нөгөө хардах хэрэгтэй гэдгээр янз бүрийн хардлах төрөл. Хардлагыг одоо тайлах гол одоо арга зам бол нэлттэй л болох. Одоо хэрвээ Баатар Сайхангой тэр газрыг авах гэж байгаа бол өөрийнхөө ингээд нөгөө олсон ашихаараа эсвэл одоо банкнаас авсан зээлэрч байт юм уу энэ газрыг ингээд авч байгаа би эзэн шүү гэдгийг л баталчих хэрэгтэй. Тэрнээс өөр одоо асуудал бол багхгүй шүү дээ. Абдул Карим зүгээр яриад бас яг ойлголцлоо бичсэн байлээ л дээ Facebook хийж чудсан дээрээ. Гэхдээ яг нөгөө ил зэгтэл дээр бичсэн тайлбараа хэлж гинүү аль эсвэл арай өөр нарийн тайлбарыг танд татгалсан шалтгаан дээр тодтогч хэлв үү? Үгүй үгүй. Хэдхэн хоногийн өмнө надтай нэгт өдөр байна та утсаар яриа гэдэг цаг тохироод утсаар өөрөө залгаад тэгээд ийм учиртай энэс ингээд татгалцлаа. Тэгээд ийм юм хийдэг 20 жилийн өмнө Монголд ирсэн миний эхнэр тийм өөрөө нэг үлэнгийн бизнес хийдэг. Мөн одоо арабуудын хөрөнгө оруулалтыг Монгол руу татах тэр талын ажлыг хийдгээ гэж тайлбарлаад хэлдгээр сайхан ярилцдаг хүн байлаа. Тэгээд англи монголоор бол чөлөөтэй ярьдаг тийм юм. За ямар ч сэний хөвдөл ингээд хөрнөөд өнгөрч байна. Игтээ бас эндээс нэг зүйл ололттай ажиглагдсан зүйл бол миний хувьд харж байгаагаар залуус нэгдэж болох юм байна гэдгийг бол та харууллаа тийм ээ. Ямар нэгэн том хөрөнгө оруулалтыг босгохын тулд монгол залуучууд нэгдэх тэр ирмэлзэл хүсэл нь байгаа юм байна гэдэг дээр бол үлгэрлэлчгүй гэж зүгээр хадгалагдсан. Тэгэхээр энэний нөгөөтлийн бас нэг өнцг нь бол таны одоо яг хариуцаа хийж гараад санхүүгийн хөдөл бол үндэсний хөрөнгө оруулалт гэсэн ийм нэг том бас шошгийг наагаад явж явах шиг байгаа юм. Энэ зорилгын нэр нь юу болж байгаа вэ? Яг одоо ажил ямар байдлаар өрнөжин? Яг би 91 оноос хөрөнгийн зах зээл, санхүүгийн зах зээл дээр тодорхой чиглэлүүдээр ажиллаж тодорхой үр дүн төрөөд ирсэн. Тэгээд үндсэндээ бол өөрийнхөө карьерийг эргэж хараад хийсэн ажлынхаа үр дүн эргэж хараад мэдээж хэрэг одоо хөнгөлөн болсон юм. Өшөө илүү үр дүнд хүрэх арга зам юу байсан болоо гэж дүгнэлтүүд хийх шаардлагатай болдог. Тэгээд өмнөх сонгуулийн дараа бол надад гаргасан алдаануудаа олсон амжилтуудаа дэнслэх тийм боломж бол нэлээд сайн гарсан. Тэгээд ер нь бол өнөөгийн нөхцөл байдалд бол бид нар өөрсдөө хөрөнгө оруулагч болох хэрэгтэй юм байна. Монголчууд. Монгол иргэн бүр дор бүрнээ хоримтлалтай болох хэрэгтэй юм байна. Тэр хоримтлалыг нь удирддаг мэрэгжлийн менежерүүд багх хэрэгтэй юм байна. Хүн болгонд санхүүгийн эрхчлөөнд төрөх тэр болцоог нь хангаж өгөх юм байна гэдэг итгэлээр бол тулгуурлаад энэ ард санхүүгийн нэгдэл хэчиг бол байгуулад ажиллаж байсан. Сүүлийн 5 жил бид бэлтгэл ажиллагаа базааж байгаа. Энэ онд
Genesis Talks гэдэг компани хөрөнгийн зах зээл дээрээс бид нар блок арилж агаар 85% нь худалдаж аваад. Мөн одоо татхаа гэж нэрлээд байдаг. Үнэт цаасны төлбөр тооцоо, төвлөрсөн хадгаламжийн төв гэдэг байгууллага дээр бид нар ард санхүүгийн нэгдлээ. Хаалттай хувьцаат компани болгоод бүртгүүлсэн. Энэ нь бол дөнгөж одоо 12 сар гараад болсон ажлууд. Тэгээ санхүүгийн зохицуулахаараа хөрөнгийн бирж удирдлагуудад одоо шат тараалсан танилцуулгыг хийгээд хөрөнгө оруулагчид төлөөлөө удирдах зөвлөлөөр одоо тодорхой шийдвэрүүдээ гаргаад бэлтгэл ажиллаа хийгээд ирсэн. Тэрний хажуугаар бол энэ хувьчлалын ажил явагдахад ер нь энэ дээр бид нар нэгдээд нийлээд ороод үзээд алдвал яадаг юм. Тим сонирхол монголчууд маань хэр бүрэлдсэн байна гэдэг бол саяны үйл явдал бол тод томроонаар харуулсан. Ер нь бол монголчууд өнөөдөр хөрөнгийн зах зээлийг нэлээд сайн ойлгодог болсон юм байна. Мэргэжлийн ихтгэл даах хүмүүстэй ажиллахад бэлэн болсон юм байна. Мөнгөө тэр хүмүүст даатгахад бэлэн байна гэдгийг бол харууллаа. Нөгөө талдаа болохоор өнөөдөр хөрөнгийн биржийг хөгжүүлэх гэж оролцсон засгийн оролдлогууд одоо асуудлыг шийдэхдээ арай буруу өөр өнцгөөс нь эхлүүлээд байгаа юм болов. Бид нар энэ ч нэ мэрэгжлийн хөрөнгө оруулагчдыг бэлтжээ хөрөнгийн зах зээлээ хөгжүүлэхгүй бол хөрөнгө оруулагч багахгүй байгаа үед иргэд рүүгээ хандаа та нар энэ компаниудын хувьцааг аваач, бондыг аваач гэдэг нь бас буруу байж болох юм байна гэдэг асуудлыг бол харууллаа. Надад бол асар их том ихтгэл төрсөн. Бидний сүүлийн 5 жил яриад яваад байсан 3 жил идэвхтэй бэлдээд хийгээд ирсэн ажил бол зөв чиглэлээ бид нар барьцсан байгаа юм байна. Ер нь бол Монгол улсад дараагийнхаа хөгжлийн үе шатанд бол энэ зөвхөн уул урхаа биш. Бусад салбаруудаа хөгжүүлнэ. Тэрэн дотор бол би одоо санхүүгийн мэрэгжлийн үний хувьд бол Улаанбаатар хот санхүүгийн төв болоод өнөөдөр зөвхөн Монгол улсын санхүүгийн төв байгаа зогсохгүй бүс нутгийнхаа санхүүгийн төв болж чөлөөтэй одоо Швейцар, Люксембург гэдэг одоо улс төрийн хувьд нейтралны тийм улсууд байдаг. Тэгвэл тэр улсуудад хөрөнгө оруулагчид мөнгөө хадгалах хөрөнгө оруулалт хийх тэр болцоог нь бид нар бас давхар одоо бодлогыг гаргаж хагаад хийгээд өгвөл Хятадаас, Оросоос энэ бүс нутгаас бол маш их хэмжээний мөнгийг бид нар өөрсдөө татаж болох юм байна. Бидний уул уурхаагаас олох орлогыг мөн санхүүгийнхаа төвөөр дамжуулаад дэлхийн бусад зах зээл дээр хөрөнгө оруулалт хийж Монгол улс өөрөө бас хөрөнгө оруулагч үндэстэн болох боломжтой юм гэдэг юм хөтөлбөрийг бол хэрэгжүүлээд явж байгаа. Зүгээр хагас сайн бүтэн сайн өдрийн одоо зарыг хараад хүмүүс мөнгөө банкны данс руу шилжүүлчихэж байгаа гэдэг бол асар их ихтгэлцлийг илэрхийлсэн тийм үйл явдал болсон. Цаг үе нь бол ирчихэж тогшилж байна. Бид нар хариу үйлдэлүүдийг бол хийх ёстой. Энэ дээр санхүүгийн зохицуулахороо усад одоо хяналтын зохицуулалтын байгууллагууд маань бэлэн байх ёстой байна. Хууль журмаа илүү чамбайруулах хэрэгтэй байна. Зарим хойшин тавьж байгаа ажлуудаа одоо 20 он, 30 он гэж одоо том том төлөвлөгөө хийлгүү. Өнөөдрөөс эхлээд өөрчлөлт хийх ёстой байна гэдгийг бол харуулсан болов уу гэж бодож байна. Тэгээд ард санхүүгийн нэгдлийн хувьд бол бид нийт ард иргэдтэй хандаад ер нь банк санхүүгийнхаа салбарын эдсэн иргэн өөрөө бай, хэрэглэгч өөрөө бай. Нөгөө хятад банк гадны банк орж ирлээ гэдэг ингээд одоо халаглаад суудаг биш. Бид нар өөрсдөө тодорхой үйлдэлүүдийг хийж үнэхээр л одоо Монголын банкны салбар монголчуудын байх ёстой бол бүх хүмүүс энд идэвхтэй оролцох ёстой байна гэдгийг л одоо бид хэлж байгаа. Ингээд үндэсний нэг том хөрөнгө оруулагчд би болоход очиж байгаа бэрхшээл нь яг юу байгаа юм болоо? Нөгөө хууль эрх зүйтэйгээ холбоотой юм уу? Аль эсвэл нөгөө энэ албан тушаал дээр байгаа хөдөлж өгдгүү дарга нартайгаа холбоотой юм уу? Үгүй бол одоо нөгөө итвэх бол байна гэдэг юм. За энэний тодорхой жишээ бол бас хөрөнгийн биржийн хувьчлал дээр хүмүүс нэгдээд орно гэдэг ингээд ярьж байгаа. Энэ бүхэн дээр боломж нь ерөнхийдөө байгаа байна гэж хараад байдаг. Гэтэл болохгүй байх тэр сонирхол нь юунд багш шүү. Мэдээж хэрэг өмнө нь монголчууд бол бизнес хөрөнгийн зах зээл дээр хийх гээд итгээд тодорхой арга хэмжээнд оролцоод
мөнгө алдсан тохиолдлууд бол байгаа. Энэ дээр бол эргээд эргээл нөгөө төрөө буруутгадаг. Танад зоос хамгийн наазах жишээ тийм үү? Хүмүүс мөнгө алдсан. А энэ дээр хууль одоо энэ зохицуулалтын байгууллагууд, хяналтын байгууллагууд өөрсдөө хийх ёстой ажлыг сайн хийгээгүй гэдэг тэр шүүмжлэлт бол байн гортож ирсэн. Тэгэхээр өнөөдөр манай хяналтын байгууллагууд бол өөрсдөө болгоомжлцсан байж, хит болгоомжлцсан байж. Хадгалан зээлийн хоршоо гэдээ бас бахаа одоо олон төмнийг бужигнуулаад бахаа мөнгө татаад ингээд бүр хүний алтан амьд чурсан тийм амьжигтай эргүүдийг бид нар санаж байгаа. Тэгэхээр тэр хүмүүс ажиллаа зайлшгүй хийх ёстой. Иргэд гэхдээ нөгөө талдаа нэгэнт л эн чи одоо зөвшөөрлөө аваад олон нийтэд тавцаага санал болгож байгаа бол эрсдэлгүй юм байна гэж өртөөсөө харж болохгүй. Ашиг хийх гэдэг маань бол эрсдэл хийх гэдэгтэй яг адилхан. Нэг утгатай. Хэрвээ ашиг хонжоо хийх гэж хувьцааны арилжаанд оролцож байгаа бол нөгөө талдаа энэ мөнгө нь үнсэнээ алдах эсвэл бүр төр чигээр нь оруулсан хөрөнгө оруулалтаа алдах тохиолдол бол байдаг. Энэ бол одоо тоглоомын үндсэн зарчим. Тэгэхээр өөрсдөө тухайн компани төлөвлөгөө өмнөх гүйцэтгэл бусад одоо хийж байгаа хөрөнгө оруулалтын зарчим, удирдлага, хяналтын тогтолцоо, засаглалын тогтолцоог сайтар харж үзэж одоо барьж тэмтэрч одоо шалгаж байгаа хөрөнгө оруулалтын шийдвэр гарах хэрэгтэй. Хөрөнгө оруулалтын шийдвэр гарахдаа мэрэгжлийн санхүүгийн зөвлөгөө өгдөг байгууллагуудаас авч болно. А мэдээж хэрэг бидний хувьд бол Монгол улсад үйлчилж байгаа хууль тогтоомжийг дагахаас гадна олон улсын одоо нэлттэй компаниудын хувьд баримтлагдах дотоод удирдлагын зарчим механизмыг бол ингээд Монголдо нотгшуулаад хууль дүрмөө хүлээхгүйгээр тэрнийг давуулан биелүүлэхийн төлөө бол ажиллаж байгаа. Бидний хувьд бол ялангуяа санхүүгийн байгууллагад ажилладаг хүмүүсийн хувьд бол мэрэгжлийн нэр хүнд хамгийн үнэтэй бидний одоо хөрөнгө байдаг. Сая ган хуйг ийм санаачлаг гаргаад та бүгдээ одоо хамтраад оролцохыг уриалж байна гэхлээр хүмүүс мөнгөө итгээд бариад ороод ирж байна гэдэг маань өөрөө нөгөө миний сайн ярьдаг тэр нэр хүнд ямар их чухал байгааг бол залуучуулт харуулсан болов гэж бодож байна. Тэгэхээр мэрэгжлийн байх ёстой, нэлттэй байх ёстой. Хүн алдаа гаргаж болно. Санаатаагаар алдаа гаргасан, санаатаагаар мөнгө дундаас нь зочулсан, улгаалсан тийм явдал гарахгүй байхад бол ард иргэд бол итгэлээ өгнө. Тэгэхээр мэрэгжил нэгтэй банкны болон санхүүгийн салбарт ажиллаж байгаа залуучуулт бол бас нэг юм бодогдуулсан том арга хэмжээ олсон болоо гэж бодож байна. Тэгэхээр бизнесийн орчин гэдэг зүйлийн сүүлийн үед нэлээд яригдж байна. За засгийн газрын зүгээс ч гэсэн энэ бизнесийн орчин нөлөөлж байгаа хүн цуртыг арилгана л гэж яриад байна. Өнөөдөр энэ хэмжээндээ арилгаж чадчихна вэ гэхээр бас бизнесийнхэн маань үгүй байна гэдэг зүйл хэлэл яриад байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ерөөсөө яг энэ бизнесийн хөрөнгө оруулалтын дээр хамгийн их тулгарч байгаа өнөөдөр зүгээр шийдэж болох мөртлөө шийдэгдэхгүй байгаа асуудал нь яг юу байгаа юм бэ? Тэгэхээр сая бид нар чинь харлаа шүү дээ. Хоёр толгой, хоёрдугаар шатны санхүүжилтийг бид нар буруу болчимгүй шийдвэр гаргаад явуулахгүй тас зогсоочхлоор юу болж болох вэ? Сүүлд тэр ноён уул одоо нөгөө Сентера Голдын төсөл, сүүл нөгөө нэг одоо хаан ресурсас гээд бид нар арбитр дээр 100 сая доллар алдчихж байгаа байтал. Төр өөрөө бизнес руу хит утгалдаад хит их төшмөдийн төрийн төшмөдийн эрх ашиг сонирхол бизнес руу ороод ирнэ. Тэд чинь бизнес өөрөө муу явна. Орчин өөрөө муу байна гэсэн үг. Аль болохоор тогтвортой, аль болохоор ойлгомжтой байлгуул. Савчуулаад авах. Шид сайн болгох гэж савчуулах хэрэггүй, хит муу болгох гэж савчуулах хэрэггүй. Өөртөө одоо үнийг тогтворжуулна ч гэдэг юм уу, татаас өгөн ч гэдэг юм уу. Янз бүрийн байдлаар төр бизнес руу оролцохол болчих хэрэгтэй. Тэгээд хийн хийх ёстой зүйлүүдээ бизнесийн зарчмаар явуулах хэрэгтэй. Улс төрийн тооцоон дээр суурилсан бизнесийг явуулахлаар нөгөө нүүрсэн дээр ч байна уу, зэсэн дээр ч байна уу, цементэн дээр ч байна уу. Төр өөрөө оролцоол байвал хувийн хөвшил төртөө өрсөлдөхөд айгүй бэрх байдгийг бол бид нар харлаа. Төмөр замыг хар. Хувийн хөвшил их гэжсэн юм ийм
төр хийн гэж дайрсараад зогсоогод бид нар альчгүй хоцорчиж байна. Бид нар хохирч байна, бидний ирээдүй хохирч байна, бидний чиний миний одоо үр хүүхэд хохирч байна. Тэр хүүхдүүдийн нөгөө сайхан амьдрах болцоог нь хойшлуулад байна л гэсэн үг шүү дээ. Илүү сайн боловсрал авах, илүү сайн эрүүл мэндийн тогтолцоотой байх, илүү цэвэр агаараар амьсгалах тэр боломжийг нь улс төрчид хойшин тавиад байна. Тэгэхээр оролцоогоо зохистой байлгах, тоглоомын дөрмийн доктортой байлгадаг, буруу шийдвэр, буруу бизнес явуулж байгаа зүйлийг тасан зогсооч чаддаг тийм тогтолцоог л хийдэг. Тэрнээс өөрөө очиж бизнес хийдэг, өөрөө бизнес ихтэй улс төрчдөйг авчиж компаниудын захирлаар тавьдаг, төрийн өмчийн компаниуд нь бүгд одоо улс төрийн томилгоотой байдаг, төрийн яамдын төшмөдүүд нь төлөөлөл удирдах зөвлөлүүд дээр дүүрэн байдаг, өөрсдөө засаглалаа сайжруул гэж хувийн хвшлийг шаардаж зохистой засаглалын сургалтууд явж сертификатчулчаад очиод яамдын газрын дарга нар хилцсэн менежерүүдийг авч одоо мэрэгчлэтнүүдийг авчиад төрийн өмчийн компаниуд ард иргэдэд төлөөлөлөө тавьчихна гэдэг бол дэндүү уваагүй шударга бус зохисгүй үйлдэл гэж би бол харж байгаа. Энийг бол зохсоохын төлөө явна. Яаж зохсох? Яаж зохсох боломж нь вэ? Ингээд чамшиг сэтгүүлчтэйгээ ярина. Өөрчлөлт хийхдээ. Өөрөө тэр өөрчлөлтийг хийхин тулд гэдэг юм уу? Тийш орох сонирхол хэрэг. Би улс төрийн өндөр албан тушаал дээр ажиллаж үзсэн. Мөн одоо зүгээр яг иргэнийхээ энэ хувийн байр сууринаас ингээд асуудалтай идэвхтэй оролцоод явах энэ хэрийг ингээд харьцуулаад харахад бол өнөөгийн миний байгаа байдал бол илүү их өрнөлөө авчрах тийм боломжтой. Надад ямарваа нэгэн тийм хүлээс алга, ямарваа нэгэн одоо эрх ашиг сонирхолд одоо явцсуу тийм эрх ашиг сонирхолд автах зүйл байхгүй. Илүү чөлөөтэйгээр өөрийнхөө бодол санааг хэлээд ингээд зөвийг нь зөв, бурууг нь буруу гэдэг ингээд хэлээд явах болцсон нь өөрөө энэ хувийн хвшилд байж байгаа байдал бол олгогдсон болов уу гэж харж байгаа. Нэг хэсэг бухимдлаа нэлээд хурц хурц илэрхийлсэн хүмүүсийн нэг нь бол та. Тухайлбал төрийн ордны за хэсэг хүмүүсийн цанх руу яг хандаж салаавч гаргаж ирсэн. Одоо яг тэр хэмжээний бухимдлыг өнөөдөр тань төрүүлж гинэ айл эсвэл арай өөрчлөлт нь эерэг тал руу байгаа учраас бухимдал чинь бага байна гэж харж байна. Дараагийн 3 дахь өдөр оюутлахын гэрээг зурна гэж байна. Би бол сайхан бэлэг даргын засгийн газар бол болохгүй юмыг болгохын төлөө ажиллаад байгаа мó гэж хараад байна. Хүнд байгаа. Улс төрийн эрх ашиг илүү давамгаалаад улс орны эрх ашигыг хойшин тавьж байгаа байдал тэрэн дотор нөхөр өөрөө арай хүчгүүдэд байгаа мó гэдэг тийм үйл явдлууд бол сүүлийн нэг жилийн хугацаанд харагдлаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр бол дэмжиж туслаад зөвлөд саналаа хэлээд тэгэх хэрэгтэй ажиллаа хийгээ ингээ явах хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэрэн дээр бол би тэр намайх энэ тэр намайх гэхээс илүүтэй энэ хүний явуулах гээд байгаа яриад байгаа хийж чадахгүй байгаа бодлогыг нь хийлэхийн төлөө жоохон ч ихсэн дэмжиж явбал монголчууд бидэнд илүү үлзэтэн болов уу гэж бодоод байна. Өнөөдрийг энэ улс таван толгойг явуулах гээд үтсэн. Ам дээр яаж алгадуулж яхан зөмөрөө харсан. Төмөр зам дээр энэ оюу толгой дээр тэр хамтарсан засгийг авч үлдэх гэж доктортой байхын төлөө хилжсэн үг юм би санаж байна. Тэгэхээр энэ дээр өөрийнхөө дүгнэлтийг хийгээл явж байгаа. Улс төрийн сонгуульд өгчлөөгээд бүх хийж байгаа ажлыг нь харлуулаад ах сонирхол бол надад таалаг. Энэ нөрөө Монголын сонирхол биш болоо гэж бодож байна. Сонгуулиуд өгөхөд ирэхлээр нэг жил ямар ч ажил явагдахаа болдог. Бидний амьдрал ингээд зогсдог. Тэр байдлаасаа бид нар салах хэрэгтэй байна. Хэрвээ үнэхээр улс төрч гэж байгаа бол тэр хуулиараа заасан сонгуулийнхаа өмнөх нэг сартаа цөмөр улс төрч. Гэхдээ бас хэтрүүлэлгүй. Ягаад гэвэл сонгуулийн дараа бид нар дахиад биенийхээ нүрэлөө хараад нүдрүүгээ харж байгаад нэг ширээний ард суугаад ажиллаа амьдралаа явуулах шаардлага гарна. Хэтрүүлж өрдөөс болохгүй. А мэдээж хэрэг шударга бос үйл явдалтай бол би хязгаар чиглэрч байгаагүй. Ер нь улсын хурлын гишүүдийн харж яхад за ёстой л нийгмийн энэ хөгжил, улс орны эдийн засгийн хөгжилд энэ хүмүүс саад боллоод гэсэн хүмүүсийг ер нь та хин хин гэж харж байна. Одоо энийг би энэ телевизээр шууд бас нэрлээд яг хөтөлбөр төрөнгөө би байр сууриа маш тодорхой байдлаар илэрхийлээд яваад ирсэн.
төрөн би хэлсэн. Өнөөдөр би талба дээр гараад тэр хүмүүстэй нийлж агаад хоёр төрийн дэд өндөрлөгт эсэргүүцэл илэрхийлсэн. Нэг нь бол одоо ажлыг нь өөр хүн хийж байгаа. Бүх арт түмэн Монгол бид нар бол хохирсан. Тэгэхээр энэний хариуцлагыг хин хүлээх ёстой юм. Энийг хизээ бид нар хариуцлага тооцох ёстой юм. Албан тушаалтнууд гарч ирээд ингээд буруу шийдвэрүүд гаргаад тэгээ дараагийн сонгуульд ингээд ороод хихтээ тэгээ дахиад ялаад гараад ирдэг энэ байдал хизээ өөрчлөгдөх юм. Хариуцлага гэдэг юм Монголд хизээ ирэх юм гэдэг асуудалтуудыг бол асуудлуудыг хөндөж тавьсан. Миний саяны чиний одоо энэ яриан дээр гарч ирж байгаа хоёр үйлдэл өөрөө нийгэм нэг тодорхой дохио болоод байсан болов уу гэж бодож байна. Яг уу хэлбэр бол хүмүүс зүг буруу гэж харж болох юм. Гэхдээ гарч байгаа үр дагавар нь бол илүү өргөн цар хүрээтэй байгаас илүү гүнзгий байгаас бидний амьдралыг зөв чиглэл рүү жоохон ч ихсэн эргүүлээсэ гэд зөриод бодож байгаад хийдэг. Тэгэхээр мэдээж хэрэг юу ч хийхгүй би зүгээр өөрийнхөө гэр ажлын хооронд ингээ дуугүй амиа удаад ингээд явж исэн бол хүмүүс намайг шүүмжлэх зарим нь үгүй ядах тийм шалтгаан би өгөхгүй л дээ. Тэгэхээр сонголтоо бол би өөрөө л хийж байгаа. Би зүгээр суухыг хүсээгүй, дуугаа суухыг хүсээгүй. Болохгүй байгаа юмыг харчаад болж байгаа юм шиг царайлахыг хүсээгүй. Тэр бол миний зарчим биш. Хоёрхон гэрээний одоо энэ далдуурхан асуудал дээр гар үсэг зурх гэж байгаа дээр бол эсэргүүцдэг хэд хэдэн гişүүд байна л да. Цагаан Баатар гişүү, Уян гişүүн ч гэдэг юм уу. Уян гişүүн бол одоо ерөөсөө тийг огцруулна гэдээ явдаг ч гэдэг юм уу. Ингээд бодохоор эдгэр гişүүд яг энэ бүхнийг ярьснараа Монгол улсын хөгжил ховь нэмэр оруулсан уу? Би таван толгоо шийдлийг сэргүүцсэн төмөр замын урагшаага нарийн царгаар явах төмөр замыг 10 жилээр хойшин татсан оюут толгоон эхний шатны санхүүжилтийг 5-6 жилээр хойшин бид маш их бодож маш их удаа маргалдчихэж 2009 онд байгуулж байсан тэрнийг хойшин татчихсан хүмүүс өнөөдөр 2013 оноос 12 оноос хойш 20 дугаар шатны санхүүжилтийг хойшин татчих байгаа хүмүүсийг бол ойлгодгоо тэднийг шүүмжилдэг буруу гэж боддог амьдрал бол явах ёстой газар дорх баялагийг баялаг гэж нэрлэх нь өөрө буруу юм гарч ирж байж хүний төлөө ажиллаж байж эргэлтэнд орж байж баялаг болдго юм өнөөдөр энийг бол маш их олон улсын жишээн дээрс харж байна мөнгө бол байнгын эргэлтэнд байх ёстой тэгж байж мөнгө бол өсдөг хүн нөгөө хөдөлж биш хөшиж өгдөг гэдээ яриад байдаг ч та мөнгө бол яг адилхан шин чанартай хүн мөнгөний адилхан нэг шин чанар бол тэр баг эргэлдэж байх ёстой өнөөдөр нүүрсэн дээр бол маш тодорхой харагдаж байна нүүрсийг 70-80 доллараар зарж байгаа шүмжлээд байсан хүмүүс өнөөдөр 20 доллараар хаттууд авах болчихлоор нөө үнс болчлоо гэдэг ингээ халаглаад нөө бизнесүүд тэнд ажиллаж байсан олон мянган залууч бол ажлын байргу болоод орд ирдэг байсан татвар нь орж ирэхээ болоод татвараар санхүүжүүлж байсан нөгөө цэцэрлэг яасал нөгөө барих гэж байсан бүтээн байгуулалт шин зам аргау бүгд хойшоо тавигдхлаар бүх хүмүүс халаглаж байна. Ягаад вэ гэхээр үнэндээ бол бидний амьдрал өөрөө богдох тухай хүн дээр ярил. А Монгол улс бол өөрөө хөрөнгөтэй мөнгөтэй хүчтэй байж байж бид олон улсын хамтын нийгэмлэгийн нэг бүрэн эрхтэй өөрийнхөө байр суурийг тод томруунаар хилч чаддаг, зарим тохиолдолд тулгаж чаддаг тийм гişүүн байх шүү дээ. Тэхийн тулд бол өнөөдөр бид нар цаг алдалгүй цаг нартаа уралдан байж байж энэ газар дорх нөөцөө баялаг болгож хүүхдүүдэд илүү мэдлэгтэй чадалтай эрүүл дэлхийн иргэн болохын төлөө зүтгэх ёстой. Оо бид хэд ингээл нэг одоо юу гэдэг өнөөдрийн нөхцөлд энэ утаандаа ингэ зурлаж чад илүү сайхан цаг үе манай хүүхдүүд ирэхлээр энийг ингээ ухаа гаргах чинь үзэдэг тэр ойлголт бол их буруу. Тийм цаг үе ирэхгүй ч байж магадгүй. Бид нар мэдхгүй. Ирээдүй бол тодорхой бос. Тодорхой юм дээр ажиллаж сурах хэрэгтэй. Жохон ч ихсэн эдийн засгийн тийм бодолтой болох хэрэгтэй бид нар. Зүгээр л нэг хар амиа ботсон. Өнөөдөр бид нар ингээ өлсөд өгчихгүй болж байгаа юм чинь. Бидний хинч оролдохгүй. Бид нар ингээд нэг хүүхдүүдээ энэ нэг утаанд нь энэ яасэл тодо хонон бай.
явуулж байгаад дараа нь болсон болоогүй боловсралтай дипломтой тийм хүмүүс болгоод тэгээд тэд нар маань энэ улсын тусгаар тогтнол эрхчлөлөг хангаад баян чинээлэг улс болгох юм аа бид нар бол ингээд болно ингээд өнгөрөөч гэдэг тэр хандлагаасаа салах хэрэгтэй. Өнөөдөр бид нар цаг нартаа уралдаж амьдрах хэрэгтэй. Таны хувьд улс төр цаг нартаа уралдаж байна уу? Би түрүү хэлсэнтэй албан тушаалтай байхаасаа илүү их нөлөө өнөөдрийн байр суурнаас иргэнийхээ байр суурнаас үзүүлээд авах боломжтой байна. Ямар нэгэн одоо бодлого чиглэл одоо юу гэдэг нэг юм хайрцагт орохгүйгээр өөрөө тод томруунаар бодлоо хуваалцаад явах нь улс төрд байгаа хүмүүсийн ч гэсэн аль нэг талд гаралгүй намайг зүгээр ингээд ийм Монгол улсын нэг иргэн өөрийнхөө бодлыг шударгаар хэлж ийн гэдэг нөгөө бодлого шийдвэрт ч гэсэн илүү их нөлөөлөх боломжтой болов гэж харж байгаа. Өнөөдрийн байр суурь бол их хурлын гишүүн болох тийм сонирхол байна уу? Сонгуульд оролцох уу гэж асуултанд би тун утгахгүй хариулна. Ардын намын баг хурлын 12 сарын 12-нд болно. Тэгэд энэ нам бол өөрөө арчилсан нам. Дотоод намын бодлого гарах хэвээр хэнийгээ хаана яаж өрсөлдүүлээд яаж алах вэ гэдэг нөгөө намын өөрийн одоо оршин тогтнож байгаа гол одоо асуулттай. Зангилаа хурл бол одоо энэ баг хурлаараа асуудлаа шийдэх хэрэгтэй. Яг асууя гэж хэлсэн асуултанд ерөнхийдөө хариулж л байна л да. Гэхдээ зүгээр ажиглаад байхад Баян онгорт өрсөлдөх гэж байгаа мүү гэсэн нэг юм дүр зураг харагдаж байгаа. Ягаад тэгэхээр бас нэг өөр телевизээр гарч байгаа нэвтрүүлэг дээр Баян онгорын тухай ярихад ороод явжсэн гэдэг яригддаг ч юм уу. Айлс ус Экватор дүүрэгтээ бас тодорхой хүмүүстэй ажиллаад байна гэсэн ийм яриа байгаад ах шиг байгаа. Гэхдээ ерөнхийдөө хэрвээ улс төрд орохоор болов гэдэг ч юм уу. Нэг би тойрогт үзэндээ гэсэн тийм тодорхой өөрийнхөө тавьсан нэг юм зорилгын юм байгаа болов. За Баян онгор гэдэг бол одоо оخت надад сонсогдохгүй. Тэр хэрэг одоо тодорхой. Сүхбаатар дээр орон нутагта мөн дүүрэгт улсын их хурлд тухайн тойргоос дэвшижсэн тодорхой хэмжээнд танигдсан миний төрсэн өссөн дүүрэг гэдгээр арай илүү ойрхон сонсогдож байна. Гэхдээ би одоо тэнд дэвшинэ гэдэг нэг айхтар том мэдээлэл хэлээд яах вэ? Одоо би өөр ажилтаа байна. Тэр ажлаа дуусгаж аж энэ улс төр улсын их хурлын сонгуул бусад зүйл рүү орно гэж хэлэх арай эрт байна. Энэ намын хамтын шийдвэр байх хэвээр. Би бол бизнесээ эрхэлж байгаа. Өнөөдөр сонгуулийн хооронд цөмөр улс төрчгүй амьдарч сурыг гэдэг урайлаад ичээж өөрөө сонгуулийн хооронд улс төрчөөд байж болохгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр миний нөгөө Facebook дээр юм уу эсвэл телевизрийн яриагаар хийж байгаа юм яг эсвэл тэр нөгөө чиний түрүүн талбай дээр гараад хийсэн үйлдэлийг улс төржилт гэж бити хараасаа л гэж байна. Би зүгээр иргэнийхээ хувьд энэ төр барьж байгаа хүмүүст өөрийнхөө бодлыг, өөрийнхөө эсэргүүцлийг, бухимдлыг илэрхийлж байгаа хэлбэрийг энэ намын байр суурь энэ одоо сонголт дэвсгэн гэдэг талаас нь бити хараач ил гэж хүмүүсээс сонсож байна. Ер нь ардын намтай холбоод ярихад сөрөг хүчин гэдэг зүйл хадаа нэгэн та намын гишүүн мэдээж хэрэг намын нүүр царай болоод явж байгаа хүмүүсийн үг үйлдэл бол бас таны хувьд анхаарч ажиглдаг зүйлийн нэг байх гэж бодож байна л да. Тэгэхээр сөрөг хүчний маань байр суурь баримтлаж байгаа бодлого ер нь хэр оновчтой байна вэ? Нэг талаасаа нэг эсэргүүцэх хэвэл гэсэн байдлаар эсэргүүцээд байгаа юм шиг гэдэг ийм шүмжилт өртдөг. А нөгөө талаасаа бол бас оновчгүй шийдлийг нь олох юм дээр хийхгүй байна. Эрх баригчдыг ер нь одоо нэгсэн да дэмжихээсээ илүүтэй эсэргүүцэж байгаа нь их болоод байна гэдэг ч юм уу. Ийм зүйл байгаа даа. Ажиллах юм бол бас нэг талаасаа тийм гэж харагдаад байдаг. Энд дээр ер нь ямар байр суурь насаа. Яг хаад наанта цаанта л байна шүү дээ тийм ээ. Өнөөдөр цонхоос улахгүй яжгаад бүлгүүдэд байгуулад их хурлын дараа сонгохосоо ингээл нөө мори хазгаа гიშгэлэн их хурлч явцсан шүү дээ тийм. Хүлээцтэй байсан. Юм булган дээр буулт исэн 2 жил бүлэггүй явсан гэдэг ингээл нөө арчилсан нийгэм тун зохимжгүй зохисгүй тийм үйлдэлүүд үйл явдлууд бол өрнсөн. Хамтарч үтсэн. Их улс их орныхаа эрх ашигыг өөрийнхөө явцсан намын эрх ашигаас
дээгүүр тавь. Энэ бол нөө би намын гишүүний хувьд зүгээр хөндлөнгөөс харж байгаа пассив гишүүний хувьд харж ажигласан зүйлүүдтэй хэлж байгаа шүү дээ. Аа. Нөгөө талдаа мэдээж хэрэг сөрөг хүчээ илүү дуурах хэвээр асуудлууд дээр илүү тод томруунаар эсэргүүцдэг. Илүү улс төрийн акц хийдэг. Өөрийнхөө зорсонтой хүрч чаддаг тэр дайчин нөгөө арчсан намын цонх байхад байдаг чанарууд биш тэр дутагдаад байгаа юм шиг харагддаг. Нөгөө талдаа бүтээлч шийдэл саналуудыг гаргаж ирээд тэрнийг хэрэгжүүлэхийн төлөө явдаг тийм зүйл өгүүлэгдээд байсан болов уу гэж харддаг. Тухайлбал одоо ингээл нөгөө ашиг сонирхлын хувьд гэж ярихад нэг хэдэн гишүүд нэг нээлттэй сонсгол эднэр гэж хийгээл гой гой тийм арт түмний бас ингээд нөгөө дунд өргөн юм хэл асуудлыг ингээд гаргаж ирээд тавьжсэн үйлдэлүүд байдаг шүү дээ. Тийм юм энэ парламентийн үйд гарсангүй шүү дээ. Ганц ч удаа. Асуудлууд бол байсан уу? Байсан. Би ч зөндөөс асуудлуудыг яриачаа хэлцээ. Яагаад таван толгоогоор бид нар нээлттэй хэлцүүл гэж бол яагаад экспертүүд шийдэл гаргахтаа оролцуулчих болтгүй юм бэ? Яагаад өнөөдөр бид нар энэ оюутлын асуудлуудаараа зүгээр нэг хоёр хүний мэтгэлцсэн биш зүгээр мэрэгжлийн хүмүүсийн мэтгэлцээнийг явуулж байна. Яагаад төрийн өмчийн компаниудыг илүү нээлттэй засаглалтаа болгоод илүү хариуцлагатай болгож чадаагүй юм бэ? Мэрэгжлийн хүмүүсийг яагаад бид нар төрийн өмчийн 100 компани дээр тавьж ажиллуулж чадахгүй юм? Хүсэхгүй л байна. Хүсэхгүй байна. Тэр нь өөрсдийн дараагийн удаа ямыг яаж мэдхүү сонгогч бол бид нар өөрсдөө хамаатнуудыг авч тавиад эндээс нь одоо цохиндоо гэж бодд юм уу? Тийм байдлаар шударга бус, чин сэтгэлээсээ бус хандсан юм бол аль аль талд нь ажиглагдаж байгаа. Энийг бол тэгээд энэ нүгөө хэлэх хэрэгтэй болов. А тэгэхээр би идэвхтэй улс төр ихгүй байгаа. Би идэвхтэй том одоо намын улс төрийн албан тушаал хашаагүй байна. А нэг иргэний хувьд улс төрчд төр төшөлдсөж байгаа нөхдөдтэй сануулга бол ялж байгаа. Энэ асуудлуудыг шийдэхгүйгээр та хэдийн ардаас надаас илүү хурц ширүүн мэдлэлтэй чадвартай залуучууд нэгдэж нийлж гарч ирж байгаад улс төрөд очоод энэ тэр хийх ёстой юмнуудыг хийх цаг нь бол ирэн шүү. Та хэд ажиллаа хийгээч гэж үсэж. Ер нь иргэн болгоны ажиглаж байгаа одоо бас энэ төр засгийн шийдэх ёстой зүйлийн нэг гэж харж байгаа зүйл бол сонгуулийн хөл байх шиг байна л да. Энэ дээр ер нь таны ажиглалт хэрн ямар байх шиг байна? Улс төрийн намуудын тухай сонгуулийн тухай хуулиудыг бол өөрчлөхгүй бол болохгүй гэдэг бол ойлгомжтой болсон шүү дээ тийм үү? Үндсэн хуультай ч гэсэн бид нар өөрчлөлтийг хийж тэр арчсан намын яриад байгаа өөрчлөлтүүдийг хийх ёстой. Тэр 5 жил заавал нэг эрх мэдлээ сунгаад авах шаардлага шаардлагатай биш. Тоог бол нэмэх ёстой гэдэгтээ би санал нэг байна. А нөгөө талдаа бол намуудыг гишүүнчлэхүү болох асуудлыг бол зайлшгүй хийх ёстой. Бити хойшин тавилда хэнд үлдэх гээд байгаа юм бэ? Одоо хийх ёстой бол одоо хийлдэ. Сонгуулийн хуулийг өөрчлөлт тэр сонгуулийн тогтолцоо чинь болж өгөхгүй шүү дээ. Ард иргэд бухимдаад байна. Хинийг сонгоод байгаа, яаж сонгогдоод байгаа юм? Яагаад хоёр нам, нэг намын хоёр хүнийг нэг тойрог дээр өрсөлдүүлэх гээд байгаа юм? Хэн очих гээд байгаа юм тэрнээс? Энэ бүх болоогүй зүйлүүд аль аль талдаа болохгүй байгаа. А нөгөө эцсийн дүндээ ард түмэн ялагдаад байгаа. Тэр асуудлуудаа шийдэлтэй. Тэгэхгүй бол бид нар Латин Америкийн хэдэн популистуудын гарт орсон жинхэнэ диктаторууд, арчсан диктаторууд гарч ирэх тэр зам руу орчоод байна шүү дээ. Энийгээ зөмөр эрүүл саруулхаанаар хараад дүгнээд зүг хөлдрөлд нь оруулахын төлөө явал та. Ман мити нөхдүүдийг бити заавал улс төр рүү татаж оруулал та. Бид нар та нар болоод байвал улс төр рүү орох ямар ч шаардлага алга. Та нар ажиллая, бид нар ажиллая гэдэг тийм саналыг л одоо маш олон жил ярьж байна. За баярлалаа. Тэгэхээр бидний ярилцах цаг маань энэ хөөрөө өндөрлөж байна. Бидний урилгыг хүлээн авч студиудад хүрэлцэн гэж үзэгчдэд өөрийнхөө бас байр суурийг илэрхийлсэн танд баярлалаа. Бидний ярилцлага маань ерөөхдөө бас урагшаа чиглэсэн ярилцлага болсон болов уу гэж найдаж байна. Таны ажилд бас амжилт хүсье. За. Ингээд сонгуулийн өмнө л нэг удаа уулздаг байлаа. Хоёулаа бас нэг хаяа уулзалч яйлд та. За тийм. За баярлалаа. Үзэгч та бүхэнд бидний яриа нэвтрүүлэг хүрлээ. Өнөөдрийн зочин хаалт цаг хүүгийн нэгдлийн гүйцэтгэх сахирал гав ийг байлаа.